Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ Монгол Улсын их хурлын гишүүн Батлахан Баттамөр Булган Туяа нараас 2021 оны 7-р сарын 5-ны өдөр Улсын хурлд өргөн мэдүүлсэн хот суурны усан хангамж ариутгах татварга ашиглалтын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн хэлэлцэх хэсэг асуудлыг Улсын хурлын 2022 оны 5-р сарын 12-13-ны өдрийн чуулганы нэгдсэн хуралдаанаар хэлэлцэн шийдвэрлэж төслийг анхны хэлэлцүүлэгт бэлтгүүлэхээр эдийн засгийн байнгын хороонд шилжүүлсэн. Эдийн засгийн байнгын хорооны 2022 оны 7-р тогтоолоор хот суурны ус хангамж ариутгах татварга ашиглалтын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг хэлэлцүүлэгт бэлтгэх үүрэг бүхий ажлын хэсгийг Улсын хурлын гишүүн Им Оюун Чимгээр ахлуулж Батлуут Доржихан Чин Зориг Цэрэн Пунцаг нарын бүрэлдэхүүнтэйгээр байгуулан ажиллаа. Байнгын хороо 2022 оны 11-р сарын 22-ны өдрийн хуралдаанаараа дээрх хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг Монгол Улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 39-р зүйл заасны дагуу явуулж дараах санал дүгнэлтийг гарган та бүхэндээ танилцуулж байна. Байнгын хорооны хуралдаанаар төслийн анхны хэлэлцүүлгийг явуулах үед төслийн зарим нэр томьёог олон улсын стандарт болон бусад хуулийн зохицуулалттай нийцүүлэх Зохицуулах зөвлөлийг зохицуулах хороо болгон өөрчилж байгаатай холбогдлон төсөл тусгагдаагүй орхигдсон зарим зүйл заалтын нэр томьёог жигдэлж өөрчлөх чиглэлээр ажлын хэсгийн бэлтгэсэн зарчмын зөрүүтэй саналын томьёолуудыг хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжлээ. Хот суурны усан хангамж ариутгах татварга ашиглалтын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн талаарх зарчмын зөрүүтэй саналуудыг байнгын хорооны санал дүгнэлтийн хамт та бүхэндээ хүргүүлсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ хот суурны ус хангамж ариутгах татварга ашиглалтын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг явуулсан талаарх эдийн засгийн байнгын хорооны санал дүгнэлт зарчмын зөрүүтэй саналуудыг хэлэлцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал хандуулсанд баярлалаа.